Сайн байцгаана уу? Өглөө, өдөр, оройн мэнд. Нэвтрүүлгийн ивент гэж чипс нэрийг уншиж байгаа бах. Гэхдээ чипсийг хамтдаа ч гэсэн хүүхдүүдэд хамаагүй ихээр өгчлөхгүй. Энэ нь бөөрэнд маш их хор хөнөөлтэй гэдгийг мэдж аваарай. За, туршилт нэвтрүүлэг эхэлж байна. Шинэ дугаар. Яг сойны юмар эхлэх гэж байна. Би үлсэж байгаа учраас хамгийн дуртай хоёр юм хольж үзэн. Энэ рекламны гоё юм биш. Гэхдээ би нэрийг гарахгүй байгаа ч гэсэн та нар ямар гоё юм бэ гэдэг нь ойлгоцсон баг. Гоё юм би харин юу та ойлгохгүй гэх юм. Энэ аюу халуун ногоотой гоё юм. Маш их халуун ногоотой. Энэ бол ханар гадарлаж байгаа шоколад. Бүгдийн гоём дой хийж агаад яг ямар амттай болт юм бол бүгд ээ үнснэ. Гурван минут. Дата чиз олчихсан юм. Халуун ногоогоо хийн. Шоколадтай. Гойно. Их сонирхолтой харагдчихээн та. Ийм харагдчихээн. Халуун ногоотой хар шоколадтай. Гойно. Just do it! Энэ одоо ямар сонио авт. Муухай биш, гоё биш одоо юу ч гэж хэлэх. Яа болох юм бэ? Өөрөм туршээ. Өнөөдөр занаатуугийн махыг туршиж үзэн. Нэгдүгээр дугаарыг та бүхэн харсан. Өнөөдөр мэрэгжлийн тоглоочтой би өрсөлдөх бол. Мэрэгжлийн тоглоочтой би хямдхан махыг үү. Өнөөдөр маш онцгой очи ирсэн. Энэ удаагийн хаал дуршилт ихний дугаар дээр мах харьцуулж харсантай ерөн төстэй. Яг үг гэхээр ферми махыг бэлчээрийн үхрийн махтай харьцуулж шархвал. Гэтэ энэ удаад би ганцаар биш. Миний хажууд мэрэгжлийн тоогооч зогсож байна. Хай. Хай. Мэрэгжлийн тоогооч бит хоёр яг одоо миний урд байгаа ферми үхрийн мах. Хүмүүсний захаас худалдаж авсан Сүхбаатарын бэлчээрийн үхрийн мах. Бэлчээрийн үхрийн мах гэхээр энэ чинь ерөөсөө бэлчээрийн өвсөө идэл. Яг өөрийн хоороо ингээл манис шиг ингээл явж байгаа л тэгэл энд хөөрхөн амтан мах болол ирсэн байх нь байна. Өглөөхөө өвсөө идэвч. Бэлчээрийн үхрийн мах гэдэг нь гарал үүсэн тодорхой. Хамгийн гол нь эрүүл ахуйн шаардлага хангасан мөн илүү залуу үхрийн мах байдаг. Тусгай бордоогоор төжигцсэн гэсэн үг. Одоо буда, хэвэг, өөр амттай шимттэй зүйл юу вэ? Тэр бүгдийг иддэг үхрийн мах байгаа. Магадгүй симфон сонсдог ч гэж болох юм. Ингээд ажилдаа оръё. Би тэр өнөөдөр хоёулаа зэрэг мах шарна. Гэхдээ би жирийн хүн учраас ферми үхрийн махыг өөртөө аваад тоогооч бэлгүүн хүнсний захын махыг сонгоо авч халаа их болно. Стейк шарна. Хүнсний захын махаар стейк хийж болдгоогүй юу гэд ихний дугаарын дараа маш их асуулт ирсэн. Юу нь бол боломжгүй. Гэхдээ яахгүй болох гээд үзье. Окей. Өнөөдөр гэхдээ нэг спешиал зочинтой байгаа. Спешиал зочин маань ер нь стейкийг сайн болгож иддэг. За ажилд орё. За ерөөхдөө ингээд махныхаа шүүсийг салфетгаар хэрвээ их нойтон байгаад байвал аав. Тэгээд оливын тосыг махаа сайхан массажлж өгөөд хар перц давсаар амтал. Бүх талаар нь ер нь ингээд амтлагчаар нь түрхэн шүү. Тараа нь гэсэн үг. А тэгээд зөөлөн гал дээр оливын тосонд бүх талаар нь 2-2 минут болгосны дараа масл хийгээд масланд даваас гэж хайрж болгоно. Энэ үүний дараа амрах процесс явагдана.
бид нар идэх гэж байгаа маха амраах хэрэгтэй. Зочин маань илүү их болцсайтай стейк хийдэг учраас Дуковкин 5 минут хийж халаана. Энэ хооронд стейктэйгээ хийх сүмсийг бэлтнэ. Өнөөдрийн зочин маань эмхтэй хүн учраас маш гоё сүмс бэлтсэн байгаа. Саусны ногоонуудыг ер нь юм жижиг хэрчдэг шүү. Маш зөөлөн гал дээр маш зөөлөн гал гэдэг дахин санал. Ширүүн гал дээр хамаг юм түлээд тэгээд тэр комплейн тэр уур уцаараа уучралт гаргадаг шүү. Маш зөөлөн гал. Өвөн дээр спинач буцаага хийгээд. Аа мөн адилхан хар перц давсаа хийгээд амталч. Зөөлөн гал дээр ногоог тиймч удаан болгож болохгүй шүү. Төрөний ирдсэн сонгон сарымсаа хийгээд тавилчин. Бормог. Бормог одоо бүх хүнсний дэлгүүрүүдэд байдаг болсон. Бормог ч өөр амттай. Мэдээж маслорн. За энэ ингэж ногоо эргүүлэх бол бас нэг авиас гэдэг юм аа. Дараа дараагийн дугаарууд дээр заана за. Энэ бол оо heavy crime хоолны. Энэ бүх хүнсний дэлгүүрүүд дээр одоо 13,000 гээд байж идэг. Хоолыг маш гоё амт оруулдаг. Нуайм таатууд бол их ордог шүү дээ тийм ээ. Аа төснөрөө хийгээд. Бүгд одоо идэр бүгд л энэ Меркури идэрт байдаг юм. Махман бэлмосон гаргаж ирээд амраасны дараа зүсн эндээс бол та нар яг одоо аль нь занаад уу аль нь хүнсний зах юм ах вэ гэдгийг бас хараад мэдэхгүй байж болох юм. Нэг нь 2000 төгрөгийн үнэтэй нурууны махны хэсэг бол нөгөөх нь 15,000 төгрөгийн үнэтэй нурууны махны хэсэг. Харин энийг одоо амтыг нь яаж олох вэ гэдэг дээр харцгаа. Саус ангиш тавиулаас гэрийн нөхцөлдөөс сах харагдаж байгаа ч ингээл гэрийнхнийгээ дайлахад тун сах. Шалуу. Тэгээ. Окей. Хай. Хай. Энэ нартай энэ ялгаатай байна уу? Жохон байна. Аа. Чамайг нэгийг наамс гэвэл чи шууд хамгийн түрүүнд алинд нь гар хүрхвэ. Алинд наа ногоонд нь л хүрх байх та. Яагаад гэвэл дээрэн сүмс байгаа учраас их ер нь бол ялхахгүй байна. А тийм үү. Окей. Түл чи нэг try хийж үзэх үү. За. Окей. Амар хэт байна уу? Хай наатаха. Шин сэрээ байгаа. Сүмсний амар ах юм. Зүгээр нь уу? Сүмс дуртай сүмс үү? Тэгээ хат байна уу? Энэ бүр амар хат байна тий. Яга байс байс ийг амар хатуу гэдэг юм бэ? Би өөрөө алийг гэдгийг ялхаа очилаа шүү дээ. Өө. Тэгвэл энэ өдөд уушчаад. Тий. Тэ энийг. Ингээд тусламж авч болно. Хэрвээ хэсвэл. Би амийн нарчдаг. Black Russian. Яа бас царайг нь харах гээд байна шүү. Ааа. Ялгаатай байна. Энэ илүү улаан байсан уу? Тийм байна. Юу нэг арай дүүлэх юм байна. Гэтэ цахаас нь авцсан болохоор мэдтэхгүй л байгаа хэлтэ. Би чамаг чи стейк гэхдээ бүр болгож иддэг штэ. Тийм ээ, тэт ер нь жоохон махан мөө. Аа. Хаал мөлий махны үлдэж иддэг. Тийм үү. Тэр ресторан дараад нэг стейк энтер захиалаад байдаггүй. Ер нь туртаа олч юу юм? Туртаа олон. Хаанх холоос. Хаанх холоос. Хамгийн сүүлд гадагш хаш явсан. Таиланд явсан. Таиланд тавцсан ч хамгийн гоё нь байсан. Таиланд юу гоёла? Пив нь гоё эсэ. Чанго. Чанги гоё эсэ. За энэ нь аль хариудуулх юм бэ? Энэ жоохон нэлээд дэлгүүртэй жоохон амч хилвтер. Тийм ээ тий. Энэ хүнсний зах юм ах. Тэр нь болохоор ферми мах. Бид нар яг ферми мах хэрэглэх ёстой вэ гэж зүгээр заагаад байгаа. Заавал амт чанар гэхээсээ илүү цөлжилттэй холбоотой. Монгол улс цөлжиж байгаа.
энэ бэлчээр гэдэг зүйлтэй бас холбоотой байгаа. Тэгэхээр ферм бидрэлт хэрэгтэй байна. Найс. Кевигийн тоглолт 5 дугаар сарын 6-нд болох гэж байгаа. Сэвэлд. Сэвэлд. Сэвэлд ч хамгийн түрүүнд ямар болоод вэ? Сайхан махшаараа шүл ундаа. Street food. Нөө, нэг street food нь дуртаас биш. Минь тэ трийг аадаг та. Гэхдээ өөр энэ те, ялгаатай байна те. Ялгаатай, ялгаатай. Бута. Нэм коктейл. Тэгээд ферми мах. Санату Розербек. Гэртөө очиод хад туршаад үзэрэй. Баярлаа. Баярлаа. Ирээд зөндөө олон цаг болсон. Баярлаа. Бас уучлаарай. Тэг ингээл болоо гэсэн мөн. Би дансаа явуулчихрай. Наад өгөх юм байхгүй мө. Чи манад ингээд хоёлоо байнг ба штэ. За. 5 сарын 6-д ганцхан удаа тоглох юм. Нэр ганцхан удаа тоглох. Сэвэлт ганцхан удаа. Тэгээд нөгөө мөхбүгээ дотор руу явах юм битээд бас. Тийм, тэнд бас нэг удаа тоглоно. Тэгээд маш олон жилийн дараа хамтдаа айлын тоглолтоор явж байгаа. Тийм байна. За, маш их баярлаа. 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 Үзсэндээ баярлаа. Энэ удаагийн туршилт ямар ч байсан захын мах стейк хийхэд тийм ч тохиромжтой биш гэдгийг дахин батллаа. Туршилт амжилттай. Okay. Thank you.